За, нөгөө манайха нөгөө сэн чи түрүүний бичлэгт нэг юу явуулсан байсан шүү дээ. Slime хийх мих тийм юм явуулсан байсан шүү дээ. Сэн чи нэг охин ингээд ингэсэн байсан. Чи тэнэг юм 3D байрны shower авч яваад эндээ юугаа ичээд авч явдаг юм, чи ямар тэнэг юм бэ? Надаас тэнэг юм биш. Хаа, манай дүүцсэн бол юу яах вэ шүү дээ шүү дээ. Нэг хөхөд гэсэн. За, уучлаарай. Надад 3D байрны shower байхгүй. Байхгүй гэсэн үнийг одоо яах юм бэ? Тийм үстэй. За, байхгүй гэчээ заяа. Байхгүй. Байхгүй заяа. За, одоо надад 3D байрны shower байхгүй. Одоо яана, би юу яах юм бэ гэхгүй. Одоо надад 3D байрны shower байхгүй гэ би яах юм? Хинтээ уцаа яадан юм бэ? Тэгээд байхгүй надаа. Байхгүй, юу ч байхгүй. Надад гурав угаасаа гэрт би нөгөө зөндөө 3D байрны shower аваад гэрээр нэг хог болчихсон байхгүй юу? Дээдсэн чи ээж одооноос эхлээд 3D байрны shower авч өгөө ер нь бол бэлдсэн. Тэгээд манай хамаатан ингээд дэлгүүр ажилладаг байхгүй юу? Тэрнээс бас байрны shower авал бас зүгээр байдаг. Бас өөр ингээд манай байр амьдардаг бас найз байдаг байхгүй, манай хөрш. Тэр найз маань бас дандаа ээжинд юу бэнд 3D байрны shower авч өгдөө. Тэгээ би хамаатныхаа дэлгүүрээс 3D байрны shower авах уу? Эсвэл юу найзаасаа 3D байрны shower авах уу гэд үзье. Сэн чи нэг охин юу шишээ байна. Гэтэ тэр охины та нар саналд нь битээ гараа, миний саналтайгаараа. Битээ чин жоохон тийм юу